За тэгэхээр үргэлжлүүлээд 6 сөгөгдлийн нэмэлт тайлбарыг та бүхэнд хэлж өгье. За тэр маань жишээлбэл би ажлын талбар дээр line, L, Enter. За энийг наашаа татахдаа 18 метр буюу 18,000. Enter. За доошогоо 8 метртэй гээд тооцох зурнаа. За тэгвэл курсороо ингээд хөдөлгөхлээр нөгөө төгсглийн хэсэг нь олддоггүй. За энэ үед бид яах вэ гэхээр Escape дарж дуусгана. За энийг хоёр аргаар ажлын талбар дээр зураас хөгдлийг дүүргэж оруулж ирнэ. За нэгдүгээр арга нь гарын дээрээс Z space E space. Өөрөөр хэлбэл Z-тэй дараад урт товчод арна гарын дээр байдаг. За тэгээд E-гээ дараад ахаад урт товчод арна гэсэн үг ээ. За энэний нөгөө нэг өөр арга нь за PL Enter жишээлбэл за 20,000. За энэ үед яах вэ гэхээр Escape дарчаад шууд маус 3 буюу курсор дээр 2 дарна. За ингэвэл бас шууд дүүрээд ороод ирнэ. За одоо би та бүхэндээ хэлж ийх вэ гэхээр зураас өгөгдлийн холбоос зураас өгөгдлийн үндсэн гол холбоос гэж ярина. За тэгэхээр PL Enter. За наашаа татаад за доошо болгочоод шууд A буюу Arc дүүс. Enter. За одоо ийшээ ахаад үргэлжлүүлэхдээ line бөгөөд шулуун зураасаар явуулна. Хэрвээ PL Enter гэх юм бол алдаа заагаад улаан хүрээтэй болоод ордгоо. За энийг L Enter гэх юм бол орноо. За энэний харалдаа авчираад шууд утгыг өгч болно. За үргэлжлүүлээд арк бас тавиад өгч болно. За хийсвэл дуусгатаа мэдээж эск.